Ман чинь, хонь чинь, хоньгүй болоог чинь, хотоос илүү хөдөө минь надад илүү зөөх чинь, хүүхэн хүүхэнтэй биш, хоньтой бүжин чаа чаа, хөдөөний хүү дуулна. Ля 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 ля. Ман чинь, хонь чинь, хоньгүй болоог чинь, хотоос илүү хөдөө минь надад илүү зөөх чинь, хүүхэн хүүхэнтэй биш, хоньтой бүжин чаа чаа, хөдөөний хүү дуулна. Ля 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 ля. Ман чинь. За мэнд сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр бид бүхэн Super Meat Boy Forever гэдэг тоглоомыг тоглох болно. Тэгээд энэ тоглоомыг тоглох болсон шалтгаан нь юу вэ гэвэл өнөөдөр бол 2026 оны 5 сарын 16-ны өдөр. Тэгээд яг энэ өдрөөс 30 жилийн өмнө Монгол улсад нэгэн хүү мэндэлсэн байдаг. Тэгээд тэр хүү сүүлийн 10 жилийн хугацаанд Монголын YouTube салбарыг тэр чигт нь өөрчилсөн гэж хэлж болно. Яагаад гэвэл түүний тусламжтай маш олон хүүхэд одоо YouTuber болох мөрөөдөлтэй, зорилготой түүнийхээ араас явж байгаа яг л миний нэгэн адил хүн болгон YouTube хийх сонирхолтой болсон. Тэгээд YouTube гэдэг зүйлийг үнэхээр гайхалтай авч яваа. Монголын анхны 1 сая дагагчтай болсон YouTuber Gremix буюу Ганбаяр ахын маань мэндэлсэн өдөр юм аа. Тэгээд Gremix ахын төрсөн өдөр тохиож байгаатай холбоотойгоор түүний 10 жилийн өмнө тоглож байсан Super Meat Boy гэдэг тоглоомны яг утасны хувилбарыг би яг одоо тоглох чинь. Тэгээд 10 жилийн өмнө миний яг үзэж байсан бичлэг дээр Gremix ах болохоор Яа тийм ээ. Яг энэ бичлэгийг би 10 жилийн өмнө үзээд бүр ингээд толгоон дотор маань бүр ингээд ингээд тэсрэх бөмбөг дэлбэрээл те бүр бичлэгүүдийг үзэж эхэлсэн. Тэгэл яваандаа би бүр яг энэ ах шиг хүн болно доо гэл тэгэл одоо яг ингээд та бүхний өмнө ингээд бичлэг хийгээд сууж гин. Тэгээд одоо олон юм нуршаад яхавдаа ингээд Gremix ахынхаа төрсөн өдөр зориулсан бичлэгээ шууд эхлүүлцгээе. Шууд тоглоом руу орцгооё. За, Team Meat percent үзүүлж байна. А Team Meat. За энэ бол махан жаал. Харин энэ бол Bandage Girl. За харин энэ бол тэр хоёрын хүүхэд. За ингээд хүүхэд. За ингээд махан жаал маань ингээд эхнэр хүүхэдтэйгээ ингээд сайхан амьдарч байжээ. Харин энэ бол Доктор Fetus. Аа, тэр бол жинхэнэ доктор биш. За аймар нэлээд ууртай. Тэр нэг өдөр манай баатруудын аяллыг эхлүүлсэн юм. Доктор Фетусийн дайралт. Йой ёй. <gasps> Бас хүүхдийг хулгайлсан. <gasps> Тэгээд манай баатрууд өөрсдийнхөө хүүхдийг хайхаар уртын замналдаа гарсан юм. Ха аймар эхэлж байна да, энэ яг бүр нэлээд сайжирсан байна. Super Meat Boy Forever. Yeah. Уу аймар. Аймар. Йоо аймар ай баятай. За тэгээ play statistic settings control, за ингээд энэ ингээд утсан дээр тоглож байгаа болохоор ингээд хуруугаараа шууд ингээд тохируулаад явах юм байна. За тэгээд English, русский, монгол хэл алга аа. Бусад хэлүүд байна. Тэгээ ер нь тоглоом дээр угаасаа монгол хэлтэй тайлбар бараг байдаггүй те, монгол тоглоом биш бол. Тэгээ дуу мөн бол алж гин үү. New game. Угаасаа мэдээ шинээр тоглож байгаа юм чинь new game. Ха иймэрхүү юмнууд байд юм байх та. За World Generation гэсэн чинь иймэрхүү юм юу юм бэ? Сайн мэдэхгүй байна. Нэх өмнө тоглож үзээгүй, зүгээр яг Gremix ахын бичлэгийг нь үзчихсэн. Гэтэ тэр бичлэгэн дээр бол манай энэ супер махан жаал чинь болохоор энэ ягаан өнгөтэй найз охиноо аврах гээд явж байдаг. Энэ дээрээ болохоор бүр яг нөгөө суучихсан дундаас нь хүүхэд гарсан чинь харин хүүхдийн нэг балиар нөгөө найз охиныг хулгайлаад байсан доктор Fetus те. Fetus доктор хулгайлчлаа. Тэгээд одоо охиноо л аврах юм байна да. Энэ мэдэхгүй нэг юм дүрүүдийн солиод байх шиг байна. Би сайн мэдэхгүй байна. Зүгээр сольж үзчихье.. Ай май нь бол алж гин өө. Йой. За, Shipper Grove гэнэ. Go. За. Аа, за ингээд хүүхэлдэйн кино маань эхэлж гин гэдэг үг те. Тоглоом маань анимэйшнтэй юм байна бүр ингээ. Аймар гоё аз жаргалтай сайхан хосууд ингээл юм идчихсэн чинь энэ араас нь нөгөө доктор Fetus чинь гэнэт хүүхдийг хулгайлаад аваа явчлаа. Туслаарай ваа ваа гэж уйлж байна. <gasps> Яана миний хүү. А биш ээ миний охин. Яана хүү гэж авч яах энэ охин байсан шүү дээ. За нэгдүгээр үе. За light world, dark world. За ингээд шөнийн үе тэгээд өдрийн үе гэж байдаг юм байна. Яа. Ялтчгүй 10 жил өнгөрчихсөн аймар сайжирсан байх л та энэ тоглоом угаасаа. За ингээд цаашаагаа дүрүүд нэмэх юм шиг байна. Одоогоор бол бид нарт ягаан болон улаан мах байна. Ямар эвгүй сонсогдчих би. Ингээд цоожтой л байна л да. Ингээд баахан Meat boy. Махан жаалаа. За ингээд явна. Хөп. За ингээд үсрэнэ. Хоп. За ингээд үсрэхдээ ингэж дарна. Хоп. Хоп. Аа тэгээд энэ дээр ингэж дараад яг налуугаараа дагаж үсрэх юм байна. Иймэрхүү үзүүртэй юмн дээр яах юм бол энэ манай мах чинь үхчээд байдаг. А доор нь нэг дарахаар ингээд доогуур гулсана. За бид нар анх удаа тоглож байгаа болохоор яалтчгүй зааж өгч байна. За. Хоп. Хопа. Үхчлээ. За тэгээд яг хамгийн сүүлд үхсэн газраасаа дахиж эхэлж байна. Хоп. Бум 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 бум. Оо. За эхний үе амжилттай. Эхний үе амжилттай эхэллээ. За. Next level, replay level, back to map гэнэ. За ингээд өмнөх яг энэ бидний тоглосон юуг харуулж байна л да. Бид нар яаж тоглосон бэ гэдгийг харуулж байна. Та бүхэнд. За ингээд дүрэм бол маш энгийн ингээд дээгүүр доогуур дараал яваад байх юм байна оо. Ер нь бол дараал явж байхад угаасаа бүтэн дээ. Амьдрал аандаа болно доо. Хоп гээл ингээд явсан байгаа юм. Тэгээ нөгөө өмнөх үхлүүдийг давхар харуулж байна да. Нэг явахад нь ёо ингээл зугтаагаад байсан те. Үхүү. Аа ингэж зогсож гин. Нэг дарахаараа ингээд эсрэг талын дүрийг цохиж байна. Төө хөө. Энэ илүү адал явдалтай болчихсон юм байна. Би бол тухайн үедээ яг Гэрмикс ахын бичлэгийг үзчихэд нөгөө утсан дээр тоглох боломжгүй байх гээд тоглож үзэж байгаагүй нөгөө компьютер дээр тоглож ийснийг харж ийсэн болохоор энэ болохоор яг утсан дээр гараад ирсэн. Яг уналаа ёо. Юу юм яаж хов базж өстө балархаж шүү. Өнөөдөр бид бүхний хайртай Гэрмикс ахын маань төрсөн өдөр бүр хоёр дахь үеэ давчлаа. Тэгээд Гэрмикс ах маань 30-аас хүрч байна. Аа яа. 20-тод л эхэлсэн байна. Яг л над шиг аа. Би ч гэсэн 20-тод эхэлсэн. Одоо 21-тэй. 9 жилийн дараа би ч гэсэн 30-тай болцсон. Нэг 20-той нөхөр ингээд хоньчин лавгагийн юм уу гэд юм яриад байж ивэл те бас л сонирхолтой. Яа үхчлээ. Та нартай юм ярьж байгаа үхээд байна. Одоо би юм ярихгүй шууд зүгээр тоглоё. Энэ чулуу аймар аюултай чулуу. Маач юм уу хоёр ялаа. Хопа. Буцаж үсрэн. Аа үхчлээ. Ма. Маа доогуур гулсаад хоп. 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 Аа. Яа. Аа та нар руу харж байгаа юм ярихаар яг унчаад байна. Болохгүй юм байна. Тоглоомондоо төвлөрөх хэрэгтэй байна. Арай л дэндүү чалчаад байна. Тэгээд хамаагүй чалчвал уучлаарай. Яа! Фүү. Дан дараран даран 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 даран. Ийшээ баруун тийшээ зүүн тийшээ. За доогуур гулгаа. За 3 дахь үе 35 секунд. За шууд дараагийнх руу орцгооё. За хоп хоп. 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 Яа хойноос хөөж. Ай ай. Йоо хойноос хөөцөн наа чи энэ чи. Ва. Хоп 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 хаяа. Тийм ээ. Яа яа яа. Өө яа. Махан жаал болохоор яалтчгүй их цус гарч ийн. Өө хойноос хөөж ийн. Ийм үү чи. Ваа. Яа яа яа. Хойноос хөөдөг байна. Хүмүүсээ. Одоо би тэгвэл ингэ явна. За. Ва ёй. Ёй ёй. Я я я я. Аа! За байж, би жоохон төвлөрөөд хий. Ой ой. Хүү. За дараа чи юу? Юу вэ? Би 8 удаа үхсэн юм уу? Oh my god. Аа, фу, аа. Энэ аймар хараа шалгасан тоглоом байна. Яаж яагаад үнэхээр. Хоп. За одоо хоп. Хоп. Ай! Аа! Мачи. Мачи. Цаашаа. Аа! Мачи. Мачи энийг хөрөөд чи чи. Хөбөө. Хүүхдийн соскийг авъя. Аа, бачи бачи бачи. Яа яа. Яг үхэх гэж байна. Яах юм бэ? Доошо буух байсан юм байна. Ай, ай, хойноос хөөж болохгүй. Аа. Цаашаа. Оп. Ла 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 ла, супер байта бая. Супер маханжал. Хабала. хараагарай. Чи охин аврах хэрэгтэй. Хопа хопа. Хопа. Ва. Опа. Оо, яаж юм? Мач. Яах юм болоо? Хоп. Аа, хойноос хөө. Зөв. Аа! Энэ үнэхээр хэцүү тоглоом юм аа. Юу. Yes! За. Опа. Оо, бүр эргээд байна. Эргээд байна. Яа яа. Йоо. Уг нь очлоо доо. Охин дээр очлоо доо. Яа! Үвэ. Тийм ээ. Ваа, дахиад зугтаачлаа. Гэхдээ угаасаа яг сүүлийн үе болтол. Оо, одоо бидний энэ удаагийн final boss эхэлж байна. За. Хойноос нь хөөсөр байгаад нэг ойн захад ирсэн хавцал дээр ирчлээ. Юу вэ? Яана мод тайрж гин. Энэ доктор Пэдүси хийж байгаа ажил уу? Тийм байна. Хөрөөтэй байна. Доктор Пэдүси хийж байгаа ажил байна. Тийм байна. Заваа амьтан. Миний охин. Өө? Аа, баярлалаа тест. Яа чи нам золигч нь. Яна. Одоо зугтаах нь. Final boss. Final boss. Яа яа мачи мачи. Ай. Үхэж болохгүй мачи мачи мачи. Аяа. Аа, энэ муу хөрөөнд бас салж нийлж мэлдэг аа. Ямар зүүн хөрөөтэй хар золиг вэ? Мач. Ай чи намайг балбана гэж болсон үгүй аа. Мач. Ой ой ой. Аяа. Аа, би эвдэлж чадлаа. Йой. Ии! Манай хоёрыг яах гэж байна?. Миний охин, хурдан дар. Зөө. За, робот нь гажсан. Аа, зугтаачлаа. Золиг харанхуй ой руу явчлаа. Одоо хойноос нь манай хоёр явах юм байна. За, ой амьтад байна. Яана? Энд нэг жирх гараа тасдуулчих. <gasps> Ойг нь будаа болгоцсон. Одоо өшөөгөө авах юм байна даа. Тэр энд нэг жирх үхсэн байна. Яа, Шанкс юм шүү.